Оо за. Ээ одоо хөнгөш юм нахан гад гэж цэвэрхэн юм гэж бол байхгүй. Hey yo you it's an guys TJ Ben. За тэгэхээр хэдүүлээ за бараг нэг 7 хоног шахуу бичлэгээр уулцсангу. Тэгээд ялцчих хичээлийнхаа хажуудлаар зав цай харж байгаа өнөөдөр бичлэг хийхээр сууж байна. Тэгээд өнөөдөр хэдүүлээ юу тоглох вэ гэхээр та бүхний харж байгаачлаа. Оо юм бүр гадаа нар жаргаад орой болчих боллоо. Та бүхний харж байгаачлаа Torly reliable delivery service гэдэг байхаа. Ямарсан delivery service гэдэг юм ингээ хүргэлт хийдэг гэдэг маш хөвчөлтэй нэгэн тоглоомын хэдүүлээ тоглох гэж байна. За тэгээд өмнөх 2 эпизодуудыг хараахан үзэж амжаагүй бол яг одоо тоор description зэрэг рүү ороод үзээрэй. За тэгээд өнөөдрийн бичлэгт манай айл нах болон патр ах нар маань оролцож байна. Тэгээд линк YouTube channel-ах нь линкүүд доор description зэрэг байх болохоор ороод subscribe дараарай. За тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэгэн бичлэг үгүй орцгоё. Зэг тоглоом руу орсон. Гадаа нилийн орой олчлаа тий. Энэ тоглоом дээр өмнөх 2 эпизод дээр ерөөсө харахгүй гэсэн чинь юу вэ? Юу? Эхлээд наа амар хэлтэ. Чи яагаад байгаа юм бэ? За тэгэл бид нар өнөөдөр шөнийн ээлж тий. Тэгээд ажил хийхээс чи энэ патрах мөр энэ дэр зүгээр унтчих тийм байсан. Оо ороод ир шууд араас сууштай. Аа. Шууд унтагаас шууд ажилдаа. За ажилдаа явцгаах уу. За. Яв яв. Би хаан суух. Ачаан дэр суугаараа. Ачаа чамд суух газар ачаа мачаал олдох байхаа. За айлшээ багтаад орчих ёо. За. Сайн байна уу? Наад унтчих юм биш үү? За. За баярсан. Өрднөө бичлгүүдээр нэг олигтой delivery хийж байгаагүй мэйл өнөөдөр хэдүүлээ нэг хийсэн шиг нэг delivery хийчихв. За тэгээ. За энд энэ $1 авах шиг байна. За зогсцоо шүү. За. За одоо энэ нэг $1 авах гэж балай болно юм. Би одоо би амна. Маш энэ нэг шар юм ээ. Шар юм ээ. За байж. Сэгсэр. Сэгсэр шууд. Оо. Болцсон. Оо унаад ирсэн шүү. Энэ хайр гараад ирлээ. Зааж ойлгинаа. Оо за. Хагас хайрч гимдэх юм байна штэ. Гайс. Үсгийг авч явахгүй. Эй! Энэ тойр одоо энэ ганц би бараг эмхтэн штэ энэ чи сахалтай л хац. Ганц эмхтэйгээрээ юм зөөлгөөд хоёр балиар ичүүд юм байж. Наа хагалч ба болгоомж тэ болгоомж. Ма шит. Оо. Оо. Вэчгтэ наач яг машин. Одоо би жоон дэлхийд. Энэ яг явагдал донд унах нэ. Хэрдээ. Ингээ. Тэш тэлэхээр хагалцахгүй шүү амин гол. За, за. Би гизэр гизэр ингэж хэлэхэд байна шүү. Оо. Ой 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 мэч өрөөч. Ээ. Өчтэй. Яа дөрхлээ. Аа энэ. Өрөг. Аа за. Оо. Ийшгүй. Аа. Тэв. Яа шитчихсэн шүү дээ. Ирис гинэ. Яа на нэг нэг жоохон гимтэл очруулчих шиг болов. Та яг ирийн хатаа ажиллаа. За би нэг за тэвэж арай. Бэтэ. Йип. Хана йип. Йе. Эй. За бэтэ. Барьсан уу? Бэтэ барих гад тань, барих гад тань. Бэтэ би инээс нэг нь гараараа барьчингуудаа нөгөөдгөөс машинаас барих гад байхгүй. А зүг зүг. Барьцсан уу? Барайгүй л юм. За яалаа ш тэ. За энийг би аргалаа. Оо ингэж ингэвээ. Оо би. Бид нац юм байна. Таа нэр. Өрөг. Би чи энэ ээшин 50. Энэ ёо. Гэ нац ингэж би сая барих гэсэн чинь харин машинаасаа барьдгүй тэгээд. Оо батрах. Хулгаалж байна. Ой. Ой нац чи зүгээр 81% гинэ ээ хүү. За хайла өргөд өргөд өргөд. Оо би чамаа хараа тавьчихсан. За нөгөөдлээс нь барай. Өргөд. Үгүй хин хинээгээ өргөж жаргаад байгаа юм. За одоо ийш. За. Би болчихээ. За. Зөөлөв. За хатрах чадна. Чадна аль вэ? Эсвэл баланслогдлоо оо энэ. За хоршоо түр онлоо. Давай чи.
Зайлаа одоо би оролт байна. Одоо би оролт байна. Чи гар хөдөлчөөд би нацгийн байгаа ч үгүй чи. Өө энэ завар тат бай. Эцэг хөл 0 бол баг яана. Олт энэ. За вэч. Би нэг авч яана. Халтчаа. Би нэг аратлаган байгаа ч үгүй. Оо next. Okay. Оо яа. За үцгэн. За одоо унахгүй л үгүй. Одоо одоо гайг واخ. Одоо унахгүй واخ. За зөөх гэж болоо дараа яах вэ? Би яг машин дор яваа. За тав чи дөө. За. Ой ёо. Машин чинь. Ин яаж яваатаг юм бэ? Бид нар үнэ next level delivery юмс гэдэг. За машин нэг маш гоё барина. Аа, одоо бол их дайжгүй. Эйл нэг гэхэд ой, ай. Ямар муухай орилч шүү. За, жоо хурд хилээ. Ихэн гайхах хэрэгтэй. Ой. Авар юу? Та яаж байгаа бэ? Яна талын хэсэг нэ. Өрг. Энэ хойно яваагүй ч гэдэг азарсан. Хайрт сайн. Наач яг миний гидсэн дээр унаад миний гидсэн амар том л доо. Тэгээ зөөлөвчтэй юм шиг унтал. Би олон хэдүүдийнх нь ачаа унтсан болохоор хэдүүлээ хоёр нь хайрцгаа бариад нэг нь жолоогоо барих хэрэгтэй байна. Тэгэхгүй бол яг унах юм. Guys, эйл нах би олон ингий гэж бодож байсаар да. Мана машин чижи. Ой, гараач. Тин машин дор яг нэг юм байна. Би арда, би олон энд ингэж ирчин очих газар очиод амар сүртэй яг эзнийх нь норд би энэ ч ингэж барьж хагаад. За, ингэж барьж хагаад. Өргөө. Өргөө чи. Бид би нэг болон дэш ингэж өргөнгөт энэ артлах нь хаалга нонгох байхгүй. Би нүүр дээр. Тэр нь бол ингээд онгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэг болон тэгээд кино хий гэж бодсон чи байдгүй. Хэдүүлээ зүгээр ачаан дээр тавихгүй зүгээр өөрөө өргөд авчиж төвчлээ. Бара тэр сейф юм. Оо, найс. Бич нарэ. За чи. Одоо хэдүүлээ шүү дээ. Одоо машин дээр суугаад. За би ачаан дээр гарай. За. Ингээ заяа. За. За. За, хоёр амжилт. За би бол машины зүгээр төгс өрн заяа. Би заяа хоёлын гасан барьцсан. Би яг хоёлын гасан нэрцсэн. Патрах нэг нь машинаасаа нэг нь найс. За одоо таад яг төгс барилгах хэрэгтэй шээл. За, үзээрэ. Төгс барилт. Патрах хоёр гар хоёр талаа хайцнасаа барьдаг ш. Би огш авч байгаа. Аха. Бараг пиц хийчихэл арах гээд байна тэхүү. А энд биш тий. За. Ээ уул айгу ойрхон байсан. За би яач дээ тавих шаардлага байв уу? Ари. Тэ бараг өргөө гүйтсэн бол амар хурдан ирэх байж. Тий. Ээ. Аа. Энд юм амар юу вэ? Өч би наад хана хойноос наад. За вэч хий. Оо! Аа, найс. Оо, чи гараа хөвчлөө тийч. Батан даунд болдог. Хит. Оо, ехүү. Ее. Оо. Йоо. Хитэл амжилттай нэг хүрэлт хийчихэж байгаа юм шиг. Харин тэнд амжилттай даалтлаа. Баяжчлаа шті. Бая ой. За яах вэ? Одоо яах вэ? Шот тэмдэглэхөө. Шот тэмдэглэхөө. Шот тэмдэглэхөө. Урагшаа шот тийш яваа. За. За. Йоо, бид нар бол нэрэ шилдэг хүрэлт. Аа, нэг ганц бараг хүрэлт чингүүтэй те. За сууч хар газар юу байна? Патрах тай бүр буу алах шинжтэй явж таар даа. Энд бараг сууч хар газар. Оо, манай дугуй харчлаа. Би бүүгэр хараад ирсэн. Энэ яаж вэ? Бисе хот бүүгэр юм байна. Манай хот дог шаргасан тусаа нэг хэсэг. Хөш. За, баярын хүн дахгүй юм уу? Бүүгэр авъя. Хин авах хөлөө.
Мөнгө амаа. Дахин байна. Яа. Энэ онгоцоор нисэх үү? Аа, тэр тэмээ явах. Сүүлд юу болсныг чи барыг мэдчихэж байгаа. Төө. Би чи татаа эсрэг болох гэдэг шүү. Ей. За. Ей. Патрах ингээд л машин дараач. Ингээд бич бич бич. Патрах гараад түр. Эйтлэн одоо би бэрээд. Та хараад патрах. Үе наа дайрч. Эй. Цай стоош. Цай стоош. Цай. Яг энэ зэг бараа авчих юм уу? За хүрээд өгчих юм уу? Станкс. За тэгвэл тэгээ. За тэгээ. За. За. Оо. Үргэл. А, за бай жарай. Тавс. Оо. За. Stadium Tower гэдэг. Оо, цагтай байна. Цагтай байна. За, яг сайнх шигэл явчих. Эйл нэх одоо. Оо. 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 За. Ой, ой. За. Хай. Чи надаас 23 секунд. Оо, но. Эй! Өргөт. Сав. Оо. Оо, энэ ямар. А биш. Би энэ зүг. Би. Яагаад иргэлтэй таам бэ? За, би машин барьж байгаа ёо. Намаг бол яаж машин барьдгийг түмэн мэдчихэж байгаа. За, ёстой мэдчихэж байгаа да нэрэ. За, наа та хоёр нэг онгаахгүй шиг наа чи юу юм бэ? Хани анаач. Хагардгүй юм байна зөө. Тийм болохоор зүгээр л бариад явчих сайхан. Амираачаа. Я билнэ. Ирээд ий. За. Энэ талаас юу чи? Ээ за. Ээ. За, let's go. Ээ. Яй, за яах вэ? За яах вэ? Би бол агаар дээр л босчих шүү тийч ээ. Ээ. Аа. Йоо. Ой. Ой, уустаа. За я стоп. Бацтай л хүч авч та. Йоо. За я стоп. Йоо, йоо, йоо. Бараад жоох. Йоо. Эйтэх бүр ямар тайл бүр сайн. Патрах зүгээр машин 3-аар эргэж явах зүгээр тогтчихийдик нац нэг юм дээр. Би яах вэ? Ажиж явах, ажиж явах. Бүр цаанаасаа битээ ажилла сайн гэдэг юмс юм байдаг шүү дээ. Йоо. Yes. Woo! Йе 25 доллар. Бид нар чадлаа. Йе. Йе. За мөнгө авчлаа байл хэдэг ч асах. Одоо энэ хүүхдийг зод. А за. Хүүхдээ цаас юм шүү. Мэдгүй. Тэр доор даалгавар байгаа юм шүү. Ачи мөдөгөрэ. Эй! Эй! Хөөе, чихнээс авчихгүй явуулчлаарэ. За. Машина үлдчих идүү. Инженес машин бид гаргаад өгчгүй л үүтэй альбны машин. Ирэг гарахгүй юм. Олсон юм шин аа. Тэ олсон юм шин. За зочооч. За өргөрэ. Өргөгдөө чи. Патрах. Хасаа би асуусан. Ой нэ. Эй би хаана байна? Би чи наачиг авч гүйс. Э энэ нэр ямар хүнд юм бэ? Хөөе бүр зүлэгдөө насаа. Би энэ ямар хүнд юм бэ? Аа. Үш би нэг гоё юм аа. Аа чиг тунцсан юм уу сая? Аа. Энийг гарч болно шүү дээ. Үш энэ ямар хүнд юм бэ? Дийлхгүй би. Үгүй дийлхгүй байна. Тамнэ. Ашиг чинь. Воо! Хай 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 хай. А би гацаа юм гаргаад ирлээ. Яасан? Юу вэ? Амар гоё юм олчлоо. Ой я. За. Би сайн энд ажил авцсан. За за наадах чи хийчих. За трик хийчихэд эргэж ирээ заяа. За тэгээ. За өнөөдрийн сүүлчийн даалгавар шүү. Энд гэдэг юу чи мэдээ. Амар гоё малсан сайн. Өө шинийг тэр хилүүлэнд нь уулаад машин гараад өгөө. Үгүй бид нар тэнд юу гаргаж гисэн. Э. It was at this moment that he knew. He fucked up. Эй, за даалгавраа мартын хэдүүлээ. За мартын. За, бүгд нэг шишээ гоё юм байна. Йоо, сайбер чик эпик фейл гэдэг надсан.
Баратага зүгээр нэг. Чи надаас ямар би ч юм шууд амар гүйс төрөх үү? Шинэ юу вэ? За, хоёр ийшээ ор заяа. За. За. За, ийшээ ороод тэгэнгүүтээ үрлээд юм уу? Юу яаш вэ? Одоо нөгөө нэг яг л surprise гэдэг нөгөө нэг юу байдаг гэсэн чинь парк дээр нэг мангар хордоо иргдэг байсан. Аха. За энэсэн биш. За, бариулаасаа барих ёо заяа. Энэ нөгөө казинод байдаг үрлээд чил яг тэр шиг харагдах юм. Аа тийм үү? За, барьсан уу? Барьсан. Барьсан. Билэн үү? Билээ. Энэ тийм амар хордоо ирэхгүй байх гэдэг ээ. Аа ингэж иргэж байгаа. Энэ дөнгөд 10%. 20%. 30%. 40%. Яа, урлаг бол. Бөөлчлөө. За, жижиг. Гэр 100. Пёца. Патрах байна. Ачи үлгэр. Йе, ай. Тийч осор болсон. Hello. Hello. Одоо ээл гис өөр ороо. За, одоо ээл нэг та хоёр орчих. Би жолоод юм. За. За. Ороо. За, наачна зүүн нь болохоор тийжээ хурдна. Баруун нь болохоор дээшээ доош юм биш. За, сая дээшлүүлж яхад та хоёр нэрээ. За, зүгээр. Би бол сая машиныхаа яаж тогсныг харсан л баг. За, одоо би бүр аим тух. Барьсан уу? Харж байна. Наа савч байгаа юм уу? Ага. Чи бүр баг мөргөөт байгаа юм шиг. За. Билэ. Бичэрэ, бичсэн. Билэн. За бич л та. Охин нэгчгэрээ. Гар бараг чиллээд гэлээ. Бич. Бич энэ чи өөрөө үргэж дийлэхгүй шүү дээ сайжаа. Аа. Чи манаа бүтээр бүсэлтэ өөдөд би нэг уун чинь хоёр. Бат ямар бич би үргэж дийлэхгүй байна. Ийгэ дараад байгаа шүү дээ би болно. Бараг нэг хови ордтой ингээд авч. Арил. Биш. Аа, болчихвол. Ирэх гэнэ. Эргүүлээ л байгаа шүү. Ирэх гэнэ. Оо, хамгийн хурд нь биш вэ наа? Аль вэ? Дахиад. Хэлэлдэ. Бэтэ вэник ордсах гад үз янз янзар л үзэж ил би. Чим чадтал чи ердөө л ин үү? Яа бали. Ачаач би хийж өхөөс. Йо. Ноо. Ий. Бэтэ тэгвэл би арай өөр аргаар үзье. Унтраач гад ород. Бэтэ бэт. Йоо. Ердөөл энэ шүү дээ. Заас. Наачо. Ердөөл энэ. Бас ердөөл. Окей, наачо сая яалтчих болохгүй байсан юм аа. Чамаг. Ой. Чи тийшээ. Яв. Тийшээ очоо сооч. Одоо би гой бүр гой. Ой, юунес аваа явчих. Ашиг. Ой, бачаа. Оо, цаваа л баг. Уу би гэнг бис тоглож байгаа юм. Ой. Би өөр ухаалт онцсон. Hello. За. Окей. За, тойр ороод барьж агараа. За. За. Айло гараараа. За. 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 Одоо биш үү? Би өөр хон. Одоо бүр next level заяа. За. За одоо би тавих гэж байна. Аха. Фатер ти тонк. Одоо барьна шүү дээ. Оо, бүр ингэ газраас нь барьчихж байгаа юм уу? Оо, за яваалаарай. Оо. За одоо эхлээд ингэ. За Виктори нисгээд өг. Яг хут. Патрах но. Hello darkness my old friend. Патрах. Ой, би барьмаагүй шүү дээ. Боогаа дэрдэг. За, уцаа. Энэ газраас барьдаггүй юм шиг байна. Йоо, миний бүр гарч хилж ийн өө. Би барах. Би чамд хүрч байна. За, тэгдэг. За. За, билнэ. За, окей, билсэн.
Амар хурдлаад ирэнгүүт нь тийш шууд тавчин заяо. Амар хурдлаад. Үг хүү. За, окей, эхэллээ. 20%. 40%. Яна. 50%. Миний нэг гар. Би өөр маус. Ой, байна уу? Би тийчийг барьсан хэвэрээ л байлаа. Би барьчихо. Патрик. Би са маус аваг уу? Би мауса бэрэл лээсэн. Тэгээд уучлаарай. Арай биш байлаа та. Йоо. A few moments later. Яаж гарах юм? Хайшгүй. Би 0 орчихсан юм аа. Биш нэвэл юм наачаа. Биш наа дотор ч хүн байж магадгүй. Биш наад чи тааш нунгаач яа. Зүгээр. Алла юу энэ төр тэр хүрхч нар үлээ. 1 2 1 2. Нэг алла ээлхэ гэрдэ. Зүгээр. Алла. Би барыг өөрөө хавчих. Патрик таа. Тэр нунгаач. Патрик битэр. Эй! Бахан хүн байгаа. О, ахиж спон. Эй! А, най. За, энэ ус онгоцор явж байгаа. Завэр. За, тэгээ. Эй! Энэ хойно л байгаа та. Тэж бууж. Чи нав доороо сараа л. Би супер сагалтай боом юм. Аа, та ёо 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 ирээ. За. Зарлаа. Харлаа гэн. Үсэртлээ. Уу! Оо яаж сэрэд байгаа юм бэ? Амар байна. Амар байна. Йоо, чи зарх. За агаар дөр онгоцгоо юу? За явлаа чи. Ээ, чи. Яа. За яарэ. Ээ, за барай даа. Тижээс барьсан чи яа одоо тэгээд. Мөн ч таарсан өнөөсөө барьжтэй. Оо. Шинэ уулын өрөө дээр гарч. Ямар оо тэхүү. Шинэ уулын өрөө дээр гарч лу. Өмнөх бичлэг дээр яаж дуусгалаа? А өмнөх бичлэг дээр баг ингээд дууссан даа гэхгүй. Оо инт дууссан. А инт дууссан шүү. Тэгвэл тэр дээшээ гарай. Энэ ард агуу том онгос шүү. Чи бэ? Үгүй ээ. Бич энэгээр яаж дээшээ гардыг юм бол? Би ухаалт амжил. Заавал тийм юм өөрөө орох ямар хэрэг байдаг юм. За за бүүн дэ угаартай. Өнөрлөл та. Ядчих юм штий. Ядчих юм. Биш энэгээр яаж дэшээ гард юм бол та нар нэмтээ нэмээд л та. Гардаг нь биш буудаг юм биш үү? Оо тийм болов. Энэгээр ингээд дэшээ гарчдаг бол. Биш энэ хэв тгэл нэстэг тэрэг байна уу? Хей. Хэдүүл ингэж болж байна. Ортлын цавыг завинд суугаад 9 газар талаа. Оо нэстэг энэ онгоч байна. Энэ онгоц. А за. Хамгийн гол онгоцоо барьж чадхгүй гэдэг байна. За, онгоцоо би барьчих тэгвэл заяа. За. За, яг тэр дээр гарна шүү заяа. За, би яг онгоцныхон хамгийн духтай газар болох бүкснээс нь барьлаа. Бичээш. Энд ингээ бариул байж тоо. А тийм. Энд дээр нэ. Энэ ара. Оо. Оо, биш ч юм уу. За, бичээр, бичээр. Аа, за, барьсан шүү. Ээ, тэр ара. Би зүгээр ялгтээ тоглоом цайшаа байна гэхгүй. Патра чи таарсан. Чи нэжлээ зүгээр. Би өөр ингээд хүлээд байгаа. Би маамасан даа л ингэж гар ирсэн байгаа ингэж. А чи бараг сүнэгээд байгаа шүү. Тийм сүнэгээд. Нэг хоёр. Оо, патр нэр үнэхээр болсон байдаг шүү. Энэ ажилнаа. На дидэг. За. Эхлэхээ what the fuck? Аа, танд итгэж байгаа шүү. О патрах нэр бэрцсэн шүү дээ. Тий. Эхлээх буруу чиглэл. Бид явах гэдэг. Голоод харгаал олоод байна л да. Та чаднаа. Одоо гайгүй шүү. Аа за. Йоо, эхлээх яаж байгаа бэ? Яаж олоо өрөөд байгаа юм бэ та? Доош харчаад яаж олоод одоо? Үй, үй, үй. Эхлээх юм бол би одоо дискгүй шүү. За, очоороо хичээж байна. Ямар ч тэр уулаа ямар ч очиж мөргөх зоригтой байна. За за очиж л юм бил яач ч атсан яах вэ. За одоогийн бодлоор яг буруу явж гин.
Тавиач.
Болчи. Ой, аа тавьчи. А за. Айла. Я явна айла. Ой, нац. Аа. Ой. Ю. Ви. Эй, я ингэж байгаа цамаага бол тавил. Ээ. Борууны гартаа ажиллаа юм борууны. Уу. Юу? Ии. Баг юу? Йоо, юу вэ? Ноо. На. Тэрчээ, тэрчээ. Йоо. Ийм л очоод зөвхөлч. Э, алах юм ба. Оо, ноо. Оо, алах апса. Ноо. Тэр бүр ордог байх маяг. Жоохон жоохон байхад нөгөө ингээд муудалтай дангууд аа гэж шууд ингээд юу авчдаг үсттэй. Тоглож байсан тоглоом аваа авчдаг үсттэй. Сая яг тэр шиг мэтэрч алсан. Оо. Оо, наач юм уу? Оо, яг энд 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 энд. Таны хажууд л яван дээр зогсчих. Намайг хардаа. Хоёроо. Алхтай л гэж битгий хэлээрэй. Би ардаа юу ч нуугаагүй. Би юу ч нуугаагүй л явж гээ. Ма. Юу яа ангрив би. Э, патер бро. Ой, наач ямар гоё юм бэ. Hello. Эй. Уу. Алхаха бэрэд. Цоодол дээр залгараа хаан таан. Би юу? Най. Би одоо харж харж байна. Хаан таа. Би яг гоё. Мен хэм наста. Мэд та вэ чи би нэг утга. Би ч би яг наратагийн гүйл дээр гүгч байгаа фейлдэд байгаа шаардлагатай байна. Эсвэл энэ бол. Мэд томнас. Мэд томнас. Би ч би нэг өрх хэлдэв. Аа, оосах. Оо. Тэнийг юм шиг ааш. Сүлжээ олох гэж байгаа нэг антер барьсан нэг шиг л харагч. Мэд том. Нэг оо яа. Оо. За бит. Алло. Отаг, отаг, отаг. Оо. Хаат нуц зөвхөн гац. Оо, би бүр энийг гарахарг уу газар авчиж чи. Наа, наа ч гацчихлаа шүү. Э, э, пс, пс, нас, пас, пас, пас. За чара. Йоо. Ой, наад хор наа. Йоо. Йоо. Тэрэнд нь хүрлээл бол. Бэтста. Бэтс нат зэрэг багтаач. Би гараараа идэхин. Ортаар, ортаар гэж. Бэтс, бэтс. Оо, оо. Наа бүр хит цахайч. Оо. Оо. За, та, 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 та. Тавиач намайг. Эй. Би ягаад хүшүү. Би зүгээр л энэ дээр авшигч. Оо. Аа, төгс байт. Төгс байт. За, тойрын бэтс би нэг урт тойрын хажуутлын юунд дэр гараад ирээ. Наадхан дэр ч юм болохоор жижиг харагдаад байна. Харагдахгүй. Аа. А байл та. Үхүү. Наач арай арай. Аа. Оо би гарсан. Би гарсан. Би гарна. Би гарах гэж явж байна. За. Хаан та 1000 төмнөөс 1000. 1000. Би ягаач гүшүү. Би ч зөв дэш өөр гарт. Ой. Аа. What the oh fuck shit. Би яг эсэ наашаад наашаад тахсач тэ. Миний юм яа. Чэйн миний юм. Аа. Оо яа гарах юм бэ. Чи яач юм бэ. Ой одоо намаг ой. Бэтэ. Та стаучлаа. Стаучлаа. Ийм хамтаа хэр ёо ёо. Стаучлаа. Аа, бурар тоцчихгүй. Хойд ажиллая ёй. Ой, хуй нэшлүй. Яа. Тэр яа. За, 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 за. За, за, за. За, за, за. Энэ га хайчих, хайлаа, хайлаа. Хөөе, тэр юм гамтай яваадсан. Хайцсан. Ачаач чи. Оо, ачаач чи. Йоо, гэмг олдог наас. Yes. За, за, одоо бид чи энэ дээр энийга брэдэг охи айтайхан шиг поз авч чадахгүй юм аа. За, найс цохиулч юу. Яа чи. Та өөрөө ч цохиулчих.
үсрээд гарах Эй. Алё, өг наатаа одоо болсон. Болоо. Өө, шүү, шүүрээ. Хааник. Хааник. Яг төрөөсөө төлөгөө. Наа, энэ ч ухрааж авлаа. Өө, хоёр. Гой, энэ ара. Энүүгэр бууж үзье. Төрөнийх чинь нөгөө энүүгэр боох юм шүү. А, тийм шүү. За, байж гараа. Би явлаа. За. Би явлаа шүү. За. За, баран гараа өгөөд. Бэр. Бэрсэн үү? Бэрсэн. Уу. Тэгтээ тэр онгоцны доор явна. Онгоцно яана. За, патрах. Зара. Хацул. Иргэд ирэх юм уу? А, иргэд ирж чинь тий. За. Иргэд ирж байгаа юм уу? Ииха. За. Явчих нь. Уу. Оо, шишээ шууд үзчихлээ. За, амсаагаад үзчихлээ. Эрт яг тэгж болж байна. Тэгж явсан яг энэ дэрэн заяа хойл яг энэ. За явсан. Яг энэ. Амсгаад өгчээрээ. За. Зак тэгээд өнөөдрийнхөө эпизод 3-ыг энэ хүрээд өндөрлөе гэж бодлоо. Тэгээд өнөөдрийн бичлэг сонирхолтой байсан байх гэж үнкэр их найдаж байна. Тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк давчих дараарай. Хангалттай хэмжээний лайк авах юм бол энэ бичлэгний дараагийн цуврал болох эпизод 4-ыг оруулах байх шүү. Зак тэгээд манай хоёрын Instagram бодс нь яг доор нэг гарцсан байгаа. Тэгээд ороод follow дараарай. Миний хас доор нь гарч байгаа. Follow дараарай. Манай хоёрын YouTube channel руу ороод бас Padrap нэг нь Alinx Mongolia гэдээ байгаа. Доор бас линк нь байгаа шүү. Ороод follow нэг. Араад subscribe дараарай. Тэгэхээр харин миний channel-д бас дөнгөж шинээр орж ирж байгаа бол яг одоо subscribe чиг дараад хажууд тал нэг хонхыг дарснаар миний дараачийн эмчлэг notification хэлбэрээр очих байх шүү. За тэгээд энэ удаа эмчлэг энэ хүрээ дүндэрлээ. Дараач байгаа сонирхолтой бичлэгээр эргүү уулзцай. Түр баяртай. Тийч байла. Peace out. Энэ тэр өмнөхи газарлаа уу тийчээг аваачаад тийч байла. Тий. Оо, яг би өөрөө орлоо. Өөрөө хийцаад байна.